За явцгаая. Агаараар. Бидний амьдралын хорон мөч бүрийг үнцэнтэй болгогч ундаг дугуй. Манай гэр бүл ундаг дугуйн хэрэглээгээ хүмүүс түгээх болсоор 3 жилийг ард ойрхжээ. Дугуйтай гэр бүлийн ундаг дугуйтай холбоотой түүх ойхтоо бие даан ундаг дугуй хэрэглэж сурсан 2017 оноос эхэлсэн гэж болно. Нэртэй нэг 6 жилийн өмнө дугуй унахыг зааж өгöd тэр үед 2 охин маань бага байсан. Тэгээ 2 охиноо нэг нэгээр нүүрээд хотоор аж төрлөө амжуулаад зугаалж мгаалаад явдаг гэсэн. Охтууд маань бас өнгөрсөн намраас дугуй унт сурсан байхгүй юу? Тэгээд сурангуудаа айгүй хурдан хотын хөдөлгөөнд оролцоод эхэлсэн чинь болж гин. Тэгээд бид хоёр дундаа игээд хотоор авч явж болж исэн. Өдөр бүр ажил сургуультай зорчихдоо дугуй унаж хөвчсөн нийслэлийн нэгэн үлгэр жишээ гэр бүлийн тухай бид суулж ирсэн юм а. Гэр бүлэрээ дугуй унаж өвөл зуны альч цагт дугуйгаар зорчихыг илүүд үздэг. 2 наснаас 10 насны 3 хүүхэдтэй энэ хүү гэр бүл өвлийн цагт ч ундаг дугуйгаар зорчдог байна. Хотын төвчрлийг бууруулахад нэгчгсэн гэр бүлийн оролцоо чухлаа гэж тэд үздэг байна. Тэд 2019 оны хавраас хүүдээ чиргүүл хэрэглэж эхэлсэн бол хүүн энэ намраас өөрийн тэнцвэрийн дугуйгаар ойр зүрийн аялалд хамт явдаг болжээ. Хүн бүр аюулгүй байдлаа хангаж бас эрүүл мэнд эдийн засгаа хэмнэх үүднээс ундаг дугуй унаж байхыг дугуйтай гэр бүлийн зүгээс уриалж байлаа. Сайн уу гэнэ. Игэнтэй өнөөдөр судалт авсан хөхтий. Аяллаа бэлтгээд л байна. Ямар юм бэ? Өөр юм байна уу? Юу юм уу? Би тэгвэл бүр явах юм болоо. Яа. Яра ийм гоё тухтай. Одоо 2 настай гоё дуулах юм шиг. 5 настай болтоо суучих юм шиг байна. Энэ юу вэ? Тавла дугуй ундаг болсон. Юуны дугаал дөрөөгөө дугуй. Ясминийхөө Бусдад таалагдах гэж биш. Биеийн эрүүл мэндэд хэрэгтэй болохоор л биш. Нийслэл хотын иргэдийн цаг мөнгийг үрсэн замын төвжрэл гэгчийг даван туулахаар эхэлсэн ундаг дугуйн хэрэглээ бидний амьдралын салшгүй хэсэг болсон юм. за игэн гэрээсээ гараад энэ үртэл өөрийнхөө дугуйтай явсан. Тэгээд эцэст нь ядраад тэгээд тэрэгэн дээрээ суухаар шийдсэн. Тэрэгэн дээрээ шуурд суухаар шийдсэн. Игүүнээ ингэж аль хүссэндээ сууд юм. Энэ бараг суухаа болсон. Урд суухаа явуулж болсон. Ээжгүй одоо өөрөө авирцсан. Ингээд даатгаа явдаг та. Хавэлцэн үү? Сайста дахиж өгч юм да. Манай игүүнээ дугуй унт сурсан хатаа. Хөрхөн жигээд яваад байгаа. Игүүнээ таарсан. Наад өдөрөө гიშгэ штэ. Нөгөө. За нөгөө шууд нөгөө. Одоо шууд. Чи нахуусаа. Сайн байна. Томондог цай өөрөө анхуутаага түрүүн дээр гიშгэж байгаа тэр бишрүүгөө гараагаа ихлүүлж үзлээ. Ядрахгүй байна уу юу нэ? Явж өгдөг шүү дээ.
За, эндээс эхлээд тэргэндээ суучихыг үнэ. За юу. Болгоомжтой гүнэ. Ой, хүн дайрлаа чи. Аа тий. За баярлалаа. Ямар хурдан явчихва. За, яг чадахгүй байна. Одоо зөөлхий явъя гүнэ. Том тойргоор 2 тойрсон гэж чинь 5 7 км шүү дээ. Тэгээд 7-оос наашаа 10 км явчихсан шүү дээ. Анхны өдрөө шууд. Дугуйг унаад л сурчихвал тэр чамайг өөртөө дурлуулах болно. Баян төргийн спорт сургуулийн төлөө ятгаач. Бид дугуйгаа нартайд, сартайд, салхитайд, бороотойд, цастайд, жавартайд ямар ч үед хэрэглэдэг. Чөлөөт цагаа өнгөрөөх гэж, илүүдэлж ингээ хаях гэж биш, тээврийн хэрэгсэл болгон ашигладаг. За бид нар хөдлөө өдрөө богонд суугаад баялгаж байна. Яарч аа. Дэв босносоо буугаад бид нар одоо хөдлөө руугаа явж байна. Ишг автобус өнгөрч байгаа юм. Марашаа дугуйтагаа ирсэн учраас явган замаар яг явж байна. Миний хөл тасраагүй л 13 өдөр явждаг аа. Марилээ. Ямар гоё юм бэ те. Дугуйн байна, морд тэр байна. Сүүл чинь ирж байна да. За бид нар хөдлөөдгөөс гэрлүүг явж байна. Урдаас машин ирж шүү, хурдлаараа. За. Шахаараа. Шахаараа. Шахаараа ирээ. Хараа зам руугаа аюу наашгаа хар зам руугаа машин явж байна. Йоо ятгсан. Боцноос хамаагүй хүсүр юм байна. Цаана хаад хүсүрсэн байна штэ. Сүр замдос гол. Инэст яван дээрс уруудлаа. Манай дэше өгсгөж алхлаа. Төрлөө нилээл юм боллоо. Бороо ороод сайхан байна. Харасан диалаа. Айлын төсгөл. Бид нар одоо гэрлүүгээ замаар харцсан явж байна. Өнөөдөр айлын тэгэхээр бөгөөд холын айлаа. Их олон үзэлтэй айллаа. Хоёр охиныхоо гайхамшиг гэдгийг олон хэрнээ ирсэн ажил байлаа. Гэртээ ирэх хамгийн гоё зүйл гэж байхгүй. Агараар гүцгээ.
Иргэдийн ундаг дугуйн хэрэглээ өссөн нэмэгдхийн хэрээр зам аюулгүй байдлын тухай ойлголт илүү ихээр хөндөгдөх болж бид 2019-2020 онд тус 3 анхааруулга видео хийж нийтэд түгээсэн. Та зам хөндлөн гарахдаа явган хүний гарцаар дугуйгаа түрж гарan боцшгүй эрслээс сэргийлээрэй. Та зогсоол дээр ухарч байгаа тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд саад учруулахгүйгээр зогсож боцшгүй эрслээс сэргийлээрэй. Та эргэж хараад хаалгаа 2 гараараа онгойлгож боцшгүй эрслээс сэргийлээрэй. Ундаг дугуйчтай хамгаалтын малгайгаан байнга өмсөж замын хөдөлгөөнд цаад учруулахгүйгээр дөрмөө баримтлан анхаарал болгоомжтой зорчоорой. Сайн бацгаана уу амралтын өдрийн мэнд анхны бороотой амралтын өдрөөр дуутай ажилдаа явцгаая гэсэн уриалгын зураг аваад эхэлж байна. Одоо тэгээд яг энэ хатын тууг удамжинд доор их таар дугуй энэ аваа зураг авах гад зогсож байна. Халуун зүчлээ. Хаан юм. За дараагийн объектанд ирсэн байна шүү. Ахиа байлт. Маш олон объекттай болохоор төрчмөө юм болох юм байна. Их хөрмөж гахмаас орцож байгаа. Би болсон. Онцгой хэцүү байна уу? Тураачтай. За би жижиг болсон уу? Зураг авахын тулд халуунаа амжуулаад гараа харагдах чинь. За нөө баяртай. Баяртай. Гэр бүл хамт олноо халдварын эрсдлээс хамгаалan маск зүүж зайгаа бариад ажилдаа дугуйтай явъя. За дараагийн объект руу явж байгаа. Нэг нь онтгож байгааг нь жоохон унтуул онтог гэдэг. Жоохон. Яа бацаа. Өнөөдөр бид нар бүгдээрээ гэр бүлээрээ дугуй унахыг уриалсан шторкны зураг авах гад ирсэн байна. Игүүнээ унтсан учраас тэрэгтэй навж авна. Энэ дугуйн дээр бас тэргийг чирж болдог. Чирдэг юм халагдсан байгаа. Одоо чи энэ вирусын дэглэлтэй байгаа энэ үед хүмүүс зайгаа барих нь маш чухал. Тэгээ зайгаа барихын тулд ундаг дугуйг өдөр тутмынхаа хэрэглээнд сонгоод автомашинаас бас татгалцах нь байгаль хийдээ юутай ээлтэй. Тэгээ дээрс нь бас хөдөлгөөнөө идэвхтэй болгосноор дархлаа дэмжигдэнэ. Тэгээ ийм олон талын давуу талтай ундаг дугуй бас тийм болохоор энэ давуу талыг ашиглаад хүмүүсийг ажилдаа дугуй унцгаая гэсэн нэг уриалга. Тэгээд бас юу машинаар ихэд дугуй унцгаая. Машинаар заавалчгүй замыг туулах хот дотор бол дугуй унахад манай хот ч маш жижигхэн. Тэгээд тийм 2 янзын уриалга хийлээ. Хайртай дотны хүмүүстэйгээ идэвхтэй дасгал хөдөлгөөнөөр дархлаагаан дэмжиж машина орхиод дугуй унаа. Хоёр хоног үргэлжилсэн маш их ажил дууслаа. Дуусаад тэгээд лүг арих гад алхаж явна. Йоо. За. Бүр заавалчгүй машин бүү хэрэгэл гээд байгаа юм биш. Аль болох олон удаа дугуй хэрэглэх нь
биеийн хөдөлгөөнч бол басгал хөдөлгөөнч болон дархлаач дэмжигдэнэ. Боломжтой үедээ л дугуй унаад ахын зөөл гэж үзэж байгаа. Нэг буруудах хүн байхгүй юм шиг үлээ. Улаан гэр дасч байгаа үсттэй. Ууга түрээд гарлаа. Уучлаарай. Замын хөдөлгөөний дүрмээ баримтлан уур бухимдлаас зайварж маска зүгээд анхаарал болгоомжтой дугуй унаа. Иргэд ундаг дугуй хэмээх тээврийн хэрэгсэлтэй хэрхэн замын хөдөлгөөнд оролцох ёстойгоо төдийлөн мэдэхгүй болохоор аюултай, эрсдэлтэй хэмээн үзэж өөр төрлийн тээврийн хэрэгсэл сонгодог болох нь дэд бүтэц сайн хөгжөөгүй манай нийслэлд ажиглагддаг байсан. Гэтэл өнөөдөр хот төлөвлөлтийн салшгүй нэг хэсэг болоод байгаа дугуйн замуудыг хэрхэн илүү хүртээмжтэй бүтээн байгуулж яаж зөв зохистой ашиглах вэ гэсэн асуудал илүү хөндөгдөх болсон. 2018 оноос эрчимтэй тавигдаж эхэлсэн ундаг дугуйн зам нийслэлд 2021 оны намар гэхэд 137.5 км болоод байна. Иргэдийн ундаг дугуйн хэрэглээ өснө нэмэгдхийн хэрээр дугуйн замыг улам ихээр тавих шаардлага үүсч иргэд аж ахуй нэгж төрийн байгууллагууд ч энэ тал дээр анхаарал хандуулах болсон. Намсгалсан замын хөндлүүд зориултын гадаргуутай дугуйн зам нэмэгдэхийн хэрээр ундаг дугуйдаа зорчих хүмүүсийн тоо улам нэмэгдсээр байгаа ч цар тахал хөл хориотой өнгөрсөн 2 жил орчмын хугацаанд Улаанбаатар хотод утаа угаарыг үүсгэж амьсгалын замын өвчлөлийг нэмдэг зүйл нь зөвхөн гэр хороол бишээ гэдг нь тодорхой болсон. Дэлхийн олон агаарын бохирдолтой хотууд хөл хорионы үед агаар нь цэвэршиж, дуу чимээ гаргагч техник төхөөрөмж ажиллахгүй болсноор хүмүүсийн суурьшлийн бүсэд зэрлэг амьтад ихээр харагдах болж бидний иргэншил байгальд ихээхэн сөрөг нөлөөтэй байсныг илүү ихээр мэдрүүлсэн. Яг нөгөө газараа ирсэн. Өнөөдөр 1 сарын 9 арай гоё нартай байна өнөөдөр те. Нэгүнээ унтсан. Одоо маскгүй байж болно шүү дээ эндээс. Синтетик хийсэн. Норчтой юм шүү дээ баг. Нийслэлд хөл хорж автомашины хөдөлгөөн бүрэн зогссон гэж хэлж болохоор хэд хэдэн удаагийн дараа агаарын чанар хэрхэн мэдэгдэхүйц өөрчлөгдсөнийг бид бүгд харсан. Үүнээс ч илүү сонирхолтой зүйл ажиглагдсан нь бидний өдөр тутамдаа хэрэглэхээс имээдэг ундаг дугуй хэмээх тээврийн хэрэгслийн хэрэглээ дэлхийд дахинд өсөж. Дэлхийн томоохон ундаг дугуй үйлдвэрлэгчид 2021 оны хавар захиалгаа дийлхэ болж Монгол улсын хэмжээнд ундаг дугуйн борлуулалт хийдэг дэлгүүрүүдийн лангуу хоосорсон. Яагаад ундаг дугуйг ингэж ихээр хэрэглэх болов? Ундаг дугуйн биеийн бүх булчинг дэмжиж, амьсгал, зүрх судасны хэмээг хэвийн болгож, сахарыг бууруулж, төрөө улчирхайн үйл ажиллагааг сайжруулдаг гэд эрүүл мэндийн олон ач холбогдолтой дээр 1-ээс 1.5 м зай барихад хамгийн тохиромжтой тээврийн хэрэгсэл байсан учраас Агаараар хүртээ. Дэлхийн эдийн засагт бүхэлд нь сөрөг нөлөө үзүүлж болох цар тахлаас үүдэлтэй хөдөлмөр эрхлэлтийн байдалд эерэг дүн үзүүлж баггуу түлхэц өгсөн унаа нь ундаг дугуй.
Монголч дугуйг тогтмол хэрэглэдэг хүмүүс олж ирж, төдийлөн хөгжөөгөө байсан ундаг дугуйтай хүргэлтийн үйлчлэгч эрчимжиж, бид ундаг дугуйг хүүхдийн зугаа тоглоомд боддог байсан үе ард хоцорлоо. Агараар гүцгээ. Рутчэн. Ситри. Вай. Чи замаалт гад шүү. Хоёроош. За батнаа. Хайраа. Тэрэн. Докторгийн дугуун замаар бяцхан аялал хийлээ. Арай болон ингэж ойлоо. Борос дэв ширвагчин. Маширун боронд жиж авсан. Бүгд морч байна. Гэтэ маш гоё байна. Яс бороноос нуугдж байгаа мó та гурав? Хороо вэ? За одоо харьяа. Бид замын нөхцөл цагийн байдлаас үл хамааран ундаг дугуй хэрэглэхийг эрмэлздэг. Бага насны хүүхэд, эмэгтэй эрэгтэй хүний ундаг дугуйн хэрэглээ ондоо байх нь зүйтэй. Нийслэлд байхад дугуйн замуудын ихэнх нь автозамтай зэрэгцэн байрладаг болохоор ундаг дугуйгаар ажил сургуультай зорчингоо эрүүл мэндэд эерэг нөлөө авч ирнэ гэвэл өрөөсгөл болно. Ямар ч дуу чимээ гаргахгүй. Тэгээд нөгөө байгалыг арсан дээрээ мэдрэхээс гадна байгаль бид нарыг бас алган дээрээ бөмбөрүүлж байгаа байхгүй юу? Хотынд нүргэлжийн зүгээр л Хот нүргэлж байна. Ундаг дугуй хэрэглэдэг бидэнд автозам, түнтэй зэрэгцэн байрлах, явган болон дугуйн замаар зорчход хэрэг аюултай, эрсдэлтэй талаар судалгаа одоохондоо Монголд байхгүй л байна. Энгийнээр бодъё л доо. Нийслэлийн иргэдийн ихэнх нь 5 км-ийн тойрогт ажил, гэр, сургууль, цэцэрлэгийн асуудлаа автомашинтай зогсуулдаг гэсэн судалгаа байдаг. Ашигт малтмал газрын тосны газрын мэдээлэл дурдсанаар Монгол улсад дунджаар нэг автотээврийн хэрэгсэл нэмэгдэхэд шатхууны хэрэглээ жилд 1.8 тонн буюу өдөрт 6 литрээр нэмэгдэх тооцоо гарч байна гэжээ. Инхээр та нэг өдөр автомашин хэрэглэхдээ дунджаар 6 литр бензин зарцуулна гэж тооцвол таны халааснаас 12,000 орчим төгрөг хумслаа зогсохгүй. Та бидний амьсгал агаарыг хортгий болгон хувиргасаар байна. Бензин шатсны улмаас нүрс хүчлийн буюу хүлэмжийн хий ус ялгардаг боловч бидний амьсгал агарын 21% эзэлдэг хүчил төрөгчөөс гадна байх бусад агаар мандлыг дүүргэж байдс давхар уруулд орж бензинд агуулгадаг азот, хөхөр зэрэг нь агаарт хаягдан бидний биед нэвчин байдаг. Ийм байхад та өдөр бүр автомашин хэрэглэсээр байх уу? Хүн нэг бүр, эргэн нэг бүрийн хариуцлагатай, байгальд ээлтэй байдлыг хангах хамгийн ухаалаг, энгийн унаа болох ундаг дугуйг бид хэрэглэснээр эрүүлэр амьдарч бидний халааснаас урсах зардал багасч цаашлаад дэлхийн уур амьсгалын өөрчлөлт, байгалийн баялагын шахагдалт, агаарын бохирдол, хэд их дуу чимээ гэх мэтийн амьдарч буй орчны сөрөг өөрчлөлтөж цэг тавих боломжтой учраас бид таныг хүндэх шалтгаантай л биш бол дугуй унаачаа гэж уриалж байна. Агараар гүцгээ. За тэр гүүрэн дээгүүрээ гарч байна. Парк руу явж байгаа. Нөгөө нуур маань ийм том нуур. Энэ тогтсон байгаа. Гүүрээр уруудахад хэцүү юм байна уу? За. Тийм үү. За, нана түр зогсчоороо. Нана түр зогсож байгаараа авах уу? Зөв. Тэгээ зогсчоо. Машин шээ зогсчлаа. За яваарай. Аюулгүй зам сонгоод хөвгүүдтэйгээ огтоодтайгаа агаараар гүцгээ.
Бид бүхүүлрэлт дугуй унах боломжийг эрэлхийлсээр энгийн авсаархан энэ хэрэглээг дагаж үүсэх давуу талуудыг аль болох олон хүнд таниулж мэдүүлэхийг хичээсээр амьдралынхаа хэв маяг салшгүй хэсэг болгон төлөвшүүлэхийг зорьсоор юм. Ямар явсаар агаад маршлинг өөрийг улаастан гүртээ халддаг зам дээр ирлээ. Сони эмхтэй. Амар их бохомдолтой явж ирлээ штэ. Машин зам руу югнээ бүр 3 удаа орсон. Хэцүү байлаа. Сандаргаж хашгироосон. Ээж нь бүр хөтлөө байсан тий. Бид нарт ийм хүндрэл учирч ийн гэдэг чинь амар олон хүмүүс бүр айдаг гэсэн үг шүү дээ. Тэрнээс зүгээр амар том эрсдлийг туулаад явж шít ер нь л тий. Бид тантай л нэг жил замын бөглөрөл утаа дуу чимээнд өртөлгүй тусгайлан гэр бүлээрээ зорчих аюулгүй аз жаргалтай эрүүл байх замыг эрэлхийлсээр байгаа. Өнгөл гоё юм уу? Дугуй унжид сурах нь хүүхдэд хилд орох, хөлд орохтой дүйцэх аз жаргалыг өгдөг учраас хүүхдүүд ундаг дугуй унаж тоглож надах дуртай байдаг. Хүүхдэд хичээлүүлэхэд хамгийн тохиромжтой спортын төрлийн 15-д жагсаж байсан ундаг дугуйн спорт цар дагалын үед 2-т бичигдэх болсон гэх мэт. Ундаг дугуйг өдөр тутамдаа хэрэглэх нь ямар үр ашигтай тухай судалгаа өнөөдөр ч хийгцээр эерэг үрдэн үзүүлсээр байгаа. Та дугуй унаж 1 км зорчход улс орныхоо эрүүл мэндийн салбарт 1 еврогийн хэмнэлт хийж байдаг тухай дуулсан уу? Ирээдүйд таны өвчлөлт зарцуулах мөнгөний дүн багасж, хүн амын эрүүл мэнд сайжирснаар бид амьдралын чанараа дээшлүүлэх, өөр зүйлд мөнгө зарцуулах боломжтой болж, түүнийг дагаад сэтгэл зовнил, уур бухимдал багасах юм. Монгол шиг эрсдэс цаг ууртай газар жилийн бүх улиралд дугуй унах боломжгүй мэтээр хүмүүс ойлгодог. Мэдээж нас биеийн онцлогоос хамаарат ундаг дугуйг тогтмол хэрэглэх боломжтой боломжгүй гэж ангилж болгоч. Ажил хөдөлмөр эрхлээд явж байгаа дунд насны иргэд ажилдаа дугуй унахад болохгүй зүйл үгүй. Нас хүйс биеийн онцлог тохирсон хэдэн 10 дугуйнаас өөрийн хэтвчний хэмжээ, хэрэглээний онцлог тохирсон дугуйг сонгоод хэрэглэх боломж бүхэнд нээлттэй байх. Та яагаад өдөр бүр эрүүл биш хэрэглээндээ санаа зовж, гэр бүл, ажил албандаа зарцуулах үнэт цагаа замын төвжрэлд өнгөрүүлэх ёстой гэж. Бид ганцхан зууны дотор өндөр хурдтай гэх бараг бүх технологиг өдөр тутмын хэрэглээгээ болгож чадсан. Бидний амьдарч буй энэ зуунд л хамгийн агуу тооцогдох нээлтүүд хийгдэж, хүндрэлтэн урд урдынхаас олуула болж, тав тухтай амьдрах болсон. Энэ бүхний хариуд манай дэлхийн хэлбэр төрх өөрчлөгдөж, хүний хэд хэрэглээг хангах боломж нөөц хормоор хоригдсоор байна. Хүндрэлтний их ашигын төлөх тоолуурын залт дэлхийн төгсгөл рүү хурдалсан. Нэртэ. Төмөр зам хат хоёр юм ярхан болсон учраас бид нар дууга түрээ явчихна. Дуутай аяллаа хамгийн гоё нь ингээд бүх зүйлийг биеэр мэдрэн бартаасаа тохиолдох юм бол өөрийнхөө хүчээр давж тоолно. Хүүхдүүд утчихсан. Дараа нь мартагдахгүй. Дээрс нь байгаль маш ойрхон байдаг зэрэг. Нэг талаасаа жоохон экстрем юм шиг. Өнөөдөр хоёр охинтойгоо гараад ирсэн. Бид нар Ярмгийн гүүрнээс жишээ Зайсангийн гүүр рүү явж байгаа.
Хүмүүс энэ хүртэл бол нэг их байгаагүй. Харин эндээс эхлээд нэлээ олон болж эхэлж явах шиг байна. Зайсангийн бүр хүртэл битүү ингээ машинтайгаа орж ирээ зогссон байх шиг байна. Юу байгаа надад орч. Өгөө хоёрын уулын цаас нуурахыг үз. Зогшоод. Бид улирлаас үл хамааран ундаг дугуйгаа хэрэглэхийг эрмэлздэг. Өвлийн хүйтэнд ч ундаг дугуйтайгаа зорчиж болох өдрүүд олон байдаг. Хүндрэл бэрхшээлтнүүдийг даван туулсаар, давуу талуудыг амталсаар яв. Гараа дээлэнүүд ойсон. Захиаж авбал яг ямар материалтай ямар юм ирэх нь сайн мэддэхгүй байсан учраас хэлбэрийг харж аваад тэгхүүлээд ингээд нэг юм даргар материал хийсэн болохоор ингээд зарцгаараа гоё юм даргар гараа шууд нэг шугуулаад амарч хөлөөтэй хаад дотор нь ингээ араамаараа бүх юм тооромц моромцоо саадгүй тэгж хийсэн. Тэгээ 3-ыг хийсэн байгаа 2 хүнтэйгээс. Бага насны хүүхэдтэй, хөл хүнд, хэд өндөр настай, дугуй унах боломжгүй гэмтсэн, хөгжлийн бэрхшээлтэй биш л бол ундаг дугуйг өдөр тутамдаа хэрэглэж хөвшгөд болохгүй зүйл гэж байхгүй санагддаг. Эмнэлэг дүүрэн хүнд өвчтнүүд дугаарлахаа болж, хүүхдүүдийн маань тоглох наадах, орчны агаар цэвэршиж, хөгшдийн нарлан суудаг талбайд ундаг дугуйн араа шажигнах чимээнээс өөр энерги амар тайван болно гэд боддоо. За цуслан руугаа нүүж яваа. Энд юм ачаа байна. Хай дөрөө. Хай. Маска авчаа. Тэгээ. Он чаан яах вэ? Яа наста бэтэрэ. Ийм хоёр охинтой болсон шүү дээ одоо бүр. За ингээд хуучнаар Баянсүрхийн төвчөө байсан. Зүгт нэлээд арах ирчлээ. Тэнцэн зам харагдаж байна Баянсүрхийн бүр. Хоёроо буруур гараад дахиад гисэн. За сайхан зүчнүүд байна. Янз. Зам хичээн гэсэн үг тий. Цуслан руугаа явж байна. Намар орой бас яг ингэж нүгэд ороод ирсэн. Арич яг ингэ тоглоо яваагүй. Би ганцаараа зарим юм аваад. Энд яг авцсан явж байгаа юмнууд бол байхгүй юм гэвэл нэгүнэгийн дугуй оюутны зүнх хоёр та. Дэлхий дээр амьдарч байгаа л бол экологийн хариуцлага гэж хүлээхээс өөр сонголтгүй болчихсон өнөө үед бид үр хоочтой өвлүүлэн үлдээж чадах хамгийн үнэт баялаг бол зөв зохистой хэрэглээний соёл юм. Хэмнэлттэй, хэд үрлэгэн биш, авсаархан, энгийн, жижиг, бүр жижиг зүйлс хэрэглэх нь бид байгаль дээлтэй байхын эхлэл. Их сараад яваа. Хитрхи яарах хэрэггүй заа яв. Ээж ундргаа хоёр араас ирж байгаа. Баггүй юу? Доготагэр бүл өнөөдөр цэслэн руугаа явахаар гинт шийдээд гараад ирсэн чинь нэг асуудал гараад ундргаа дээр салаад хоёр дүүг аваад төрүүл явсан. Энэ өсөж ой. Рэд явсан. Яа. Ингээд басаа. Миний хутлаар нь орохгүй яваад байна аваа.
бас өсөхгүй. Чиний гутал руу усан төсрээд багш байна те. Миний гутал ус татдаг. Тийм. Тагараар гүцгээ. Ихтэй коотна. Яа. Тэнд нөгөө зам засварын ажилтайгаа хаацсан замаар стогоо явж байна. Тээг болчихсан. Хажуугаар машин явбал бүр хэцүү. Бороо ороод та нар бороо орж байгааг мэдэж байна уу? Харин баг тийчэнтэй. Дугуйтаага. Руу явж байна ами ургуулаас. Уртаас баг зэрэг цасаар шуурч байна. Хэцүү байна. Ундаг дугуйг хүссэн үедээ унаад явах биш. Хаяа хэрэглэх биш. Тогтмол хэрэгэлдэг болохын тулд танд маш их эрч хүч, төсвөр хатуужил хэрэгтэй болно гэж бодогдож байна. Зуны халуунаар шарсан өдөр гинэт 20 км хол газар руу явах шаардлага үүсвэл яах вэ? Олон ажил товлжчихсан өглөө гинэт нэвсийдэл цас дарчихвал яах вэ? Цагаа тооцоод яруу ажилдаа явж байтал дугуй хахарчихвал. Өглөө ажилдаа явах замд чинь хүчтэй аатар орчихвол эсвэл хаанаас ч юм хойсгэлсэн салхи гараад чамайг жиих бүрт өмнөөс чинь түлхээд байвал яах вэ? Шалав норч шавхаад халтардсан хувцастайгаа ажилдаа очих хэрэг гарна. Цасан шамраг тэсгэм хүйдэнд цан хүрэг татуулан жиих үеч тохионо. Замын тоостой холилдсон хөлсөнтэй халтардан явах хэрэг гарна. Цөөхөн хитгэн дугуйн зам дуусахад явган замчгүй будмуу таарна гэж боддоо. Өнгөрөө сагсуу жолоочтой таарад дугуйтайгаа машинд шахуулах үед юу бодогдно гэж? Санаандгүй анхаарал алдаад дугуйтайгаа холбирч унавал. Халтар болсон хувцастайгаа хүмүүсийн өрөвдсөн, шоолсон харцсан дундор алхвал. Бүр гимтээд явхад ч хэцүү болчихвол. Тийм ээ. Дугуйг бид ийм олон шалтгаанаар хэрэгэлдэг. Ийм олон шалтгааныг тооцоолж, давж туулаад дугуйнаж хэвшин гэдэг амаргүй л байх. Үнэндээ бодит амьдрал дээр энэ бүхний талаарх таны бүх болгоомжлол дугуйд тогтмол хэрэглэх болсон цагаас эхлэн бага багаар тархинаас чинь арчигдаж нэг л мэдлэгэд ор сурггүй замхарсан байх бол. Манай гэр бүлд тийм зүйл тохиолдсон юм шүү. За явцгаая.